Туршилтын дэлгүүр үүсгэх заавар бичлэг. Туршилтын дэлгүүр үүсгэхдээ та өөрийн ашигладаг браузер дээрээ admin.зочил.mn гэсэн домен хаягийг бичиж оруулна. Энэ хэсэгт өөрийн нэр дээр бүртгэлдээ утасны дугаараа хийж нэвтрэх болон бүртгүүлэх гэсэн товч дээр дарна. Таны утсанд мессежээр 6 орон бүхий OTP код очих ба кодыг хийн баталгаажуулах товчон дээр дарна. Дэлгүүр шинээр бүртгүүлэх заавар бичлэг гарч ирсэн бол та амжилттай нэвтрэн орсон байна. Мерчантын бүртгэл гэсэн цонхонд өөрийн дэлгүүрийн үндсэн мэдээллийг оруулна. Өөрийн дэлгүүрийн логог энэ хэсэгт дарж оруулна уу? Мерчантын нэр хэсэгт өөрийн дэлгүүрийн нэрийг оруулна. Үргэлжлүүлэх товчон дээр дарж нэмэлт мэдээллийг бөглөнө үү? Имэйл хаягт өөрийн дэлгүүрийн имэйл хаягаа бичиж оруулна. Facebook болон Instagram хуудсын холбоос линкийг шууд хуулж тавих боломжтой. Мерчантын цахим хаяг гэдэг нь таны домен хаягийн нэршлийг илэрхийлэх тул өөрийн дэлгүүрийн нэртэй ижил төстэй байвал илүү тохиромжтой. Ингээд та хоосон хэсгүүдийг бүгдийг үнэн зөв бөглөсөн бол бүртгүүлэх гэсэн товчон дээр дарна. Танд зочлон гурван төрлийн үйлчилгээ харагдах ба онлайн худалдааны вэб сайт гэсэн хэсгийг сонгон удирдлагын хэсэгт нэвтрэн орно. Ингээд та амжилттай туршилтын дэлгүүрээ үүсгэж чадлаа. Танд амжилт хүсье.